Анхурлын үнийн хувьд бол тэр одоо улаан буудаан үн одоо 50-аас 55% өссөн. Улаан буудаанд ордог түр шатхан гэхэд одоо 40%, урам хамгааллын бодис бордоо гэхэд 80-100% өсчихсөн. Ийм учраас яалт чи улаан буудаан үн өссөн юм аа. Гэхдээ горил буудааны үн бол одоо холоо байг хөрс эргэлдээ хамгийн их одоо тарайлдаг дэлхийдээр тарайлдаг Оросын холбооны улсын буудаа горилын үнээс өндөр биш байгаа шүү гэдгийг бас хэлмээр нь